Манай ээжийн музей шиг гэр. Яа. Анки. Аа, ээж юу хийж байна? Бас халуус. А, ингээд авчираад байгаа юм уу? Тий. Чи ингээд нэлээ халуус гэж. Зөө. Нэлээ халуус гэж. Наашаар ээж. Би бичлэг хийж байна. Бичлэг хийж байна. Тэ. Өө хөөрхий. Танаа гэрийг бичнэ. Тэг тэг. Юу байдаг юм бэ? Энэ одоо гал тогооны хэсэг шүү дээ. Танаа хэд. Энэ зэсэн сав, гуйлан сав. Гоё юм байна уу харъя. Гоё юм байна уу авъя. Францаас авчирсан юм зөндөө байгаа даа ээж. Францаас авчирсан юм бол энэ биш. Тэр ханан долгиотой байгаа юм Энэ уу? өлгийтэйнүүд шүү. Тийм бах харин. Тэрээс зарим нь болоод тэгээд манай өвөө аав маа ээж мөчийн юм ба. За. Энэ харалдаа энэ галынх нь байж минь. Энэ Манай өгсөн ээж шанах. энийг харалдаа. Эднүсийг. Аа? Ээж шанах. За. Эми өвөө эмигийн шанах. За. Олон жил болж байгаа юм даа. Одоо энийг самрах юм бол тэгэл хэд самраа сурна бицэрхээс гэж чинь. Энэ тулга молгыг харж л та. Хэд самраа. Бүүн алт. Э? Алт. Тэг гой зураг байна энэ дээр. Чингис хаан. Энэ гоё лааны суурь байна. Энэ бас Францаас ирсэн үү ээж энэ? Энэ хаанаас авсан бэ? Наач Францаас би авчирсан шүү дээ. Тийм л ах шиг байна. За, ийшээгээ ингээд том өрөө. Тэгээд За. миний өвөг чи юм зөндөө юм дотор. Тэнд ямар хүмүүсийн зураг байгаад байна? Наа чин сэдэн болдоор гойжээ. Аа. Сэдэн болдоор гойжээ. Наа чин Хажууд нь чо болсон байгаа юм уу? чөө болсон байж гин. За. За, энэ дээгүр бас юу байна? Энэ болохоор чин өвөө аав чинь юу Бурхан юм уу? хэрглэж исэн бурхан. Аа, за. Одоо тэгээд тэрийг шүтэж чадах шүү дээ гэл энэ дотор энэ эмээг чинь гоё дамхнууд байгаа шүү дээ. Али. Энэ байж. Оо, за. Одоо энэ байж. Тийм биш. Тий. Тэгээ эднэр бол дандаа өвөө гэж юм. За. За энэ данх чинь Францаас авчирсан шүү би. Бас ийм байд юм уу Францад? Байдгийн. Би авчирсан. За. Та ястай 7 хоног болгон гардаг юм чи зөндөө юм олсон л таа өгс. Авчирлаа ирсэн загнаа л байна. Харин. Энэ хараач энэ За. өвөө эмээг чинь юм. Аа. Энэгээр үхрийн баас зөөж исэн. За, тийм үү? Тий, тэнцэн сэнж халаасаар нь хүтсэн байж байгаа. Ээ. Энэ зэсэн данх гуйлан данх ямар их вэ наа? Гуйлан данх. Энэ одоо ажаагийн данх, ижижсэн данх, буурай ижижсэн данх мах гэл энэ энэ л авчирсан шүү дээ Францаас энэ Цаг оо тийштэй. 3 сая үнэтэй. Амар гоё цаг авцсан л байгаад байсан л та. Тий. Хөөх Чингис ам ээжтэй тэр. Тэр Чингис хаан. За. Үгүй. Тэгээд энэ одоо дандаа архинууд. За ийшээ. За энэ Францаас авчирсан шүү А дээ. энэ Жохоо тавгнууд уу. За. Хаан хаттын л юунууд багтаа бот. Энэ одоо манай ээжийн сам. Ээжийн сам, ээжийн хөөрг. За. Энэ одоо аав чинь, өвөө аав чинь хөөрг. За хөөрг хаав нь. Аа тэр Тэр биш. Оо тийм биш дээ. Тий. Очирод нэг хоёр хөөрг өгсөн байгаа шүү. Тэрийг нь ананд Тий айгүй нэг нь дуртай өөр, би хөөрхөн. өөр хэв. За энэ бол архинууд. Монгол архинууд. Дандаа Монголын арх. За. Энэ ингээл. За. Манай ээж. Тэр Чингис хаан. Та тэгээд яадаг өдөржингөө тоосны нарчаал завгүй амьдэрдэггүй. Тэгэн шүү дээ. Одоо харин төвчрээд ажил тэтгэвртэй гараад ажил олдохгүй одоо энэнтэйгээ онцлоод яг тавчих. За. Энэ өөрөө ажлын машиныг аваад явах чи. Ой яах яах. Анарт өгөөч. За. Оо энэ Францаас авч ирсэн цүнхүү. Тий. Филип авч ирсэн. Тийм биш дээ. За. Өсгөө Ийшээ юу вэ? өсгөө. За. Өө эн чинь бүр ингээ хэвс болоо гарцсан юм уу? Тий. Зөө цалчт. За энэ бол тэгээд өө эмээгийн чинь тэг юмнууд байгаа дөө. За. Та тэгээд бас хөөргөн өрхөн нөгөө өрчих ишгавнууд авсан байх юм тий. Аслантай юу ирээ авдар. Авдар, авдар уу? Тий, аслантай юу ирээ авдар. За. За. Гоё юм уу? Дөрвөн хүчтэнтэй хэвсэн шүү дээ. За. За, энэгээр өстэй гой гой зургнууд байх шиг байна. Э? Тийм байна. Үгүй анда бид гөрөн зураг байна штэ. Залуугийн зураг байна штэ. Tu veux le dialogue de papa? Тэ? Тийм штэ, энэ папа штэ аав нь. Et ça, c'est toi. Ананда жоохон байсан зураг. Et pourquoi moi, j'étais pas là? Чи юу? Oui, moi, j'étais Чи ч миний гидсэн л байж байхгүй юу? Moi, j'ai- Би хаана байсан л гэдэг. Юм ярихлаа. Энэ чи дом дом бол хараас энэ зургийг хаасан. За. Домб. Тэгээ дотор нь чи халуун савтай юм уу? Ха дотор нь халуун сав хийлгэсэн. Аа. Эртний эдлэлүүд бас байна те. Тий, эртний. Үе дамжиж ирсэн. Тий. За. Тэгээ холиостой байгаа. Тэр яадаг мод юм уу? Энэ гэрэл асан шүү дээ. Аа за. Та надаа юу өгөх гэ хадгалаад байгаа лээ? Тэр хоёр тэмээ. Аа тий. Тэр хоёр тэмээг хадгалаад байгаа шүү дээ. Тэ. Энэ хоёр тэмээг би авнаа. Монголд ирэхээр авнаа ээж. Tu Тэг одоо тийшээ авч яваад зүгээр наач хөө. Юу. Бараг нэг нь хоёр хэлөө. Тэг шүү дээ. Нэг нь хоёр хэл гурван хэл шүү дээ. Тэрхүү бах. За. Энэ чинь самын юу ч хэвээр бүр тансаг байгаа. Янз. Тэ. Энэ их гоё юм а те. Энэ зуухны хажууд байгаа юм. Манаас нь тултайгаа яваад байгаа гоё. Тэ. Галын айч гэж байна уу? Галын аяч энэ гэж шүү дээ. Аа, тийм биш. Энэ шүү дээ. Аа, тийм биш. Үнсний утгаар нь энэ бай. Тийм бэ, тийм. Би гар Францаас тэр нэг гар нүгний угаалтаар явахсан гэж л аяа бодсон. Гоё угаалтур байсан юм уу? Тий. За. Чадаагүй. Үүнээс бас нэг буруу аав ээж чинь юм байгаа юм. Авчиад гоё яасан ч гоё доо гэж бодсон. Нохой наадах ч дуурна шүү дээ. За. Үзэж барахгүй юм байна уу ээж минь? Үзэх нь итгэл хүн орж ирээд нүдэн гүйц шаардгүй шүү дээ. Тэгин шүү дээ. Гоё байна гэж хэлээд байна болохоос тэгэл Музей цаашаа л юм байна ээж минь. Өө намайг юу нэг бөө юм уу юм үздэггүй хардггүй бас би асуучихсан юм. За Элина шинийг хараа зогсчих чи. Яа. Яасан ч ганган гэртээ. Тэ? За хоёулаа үзье одоо яаж байгаа. Одоо дараа нь юм ин үзье гэж. Тэ үзье. Энэ гоё жимсэн Гоё гоё юм байна уу? Таны алт мөнгөн эмэг бөгж байна уу? Зөндөө байгаа шүү. Үзье. Тэр цэд. Яа, за. Та 2 жилийн өмнө ирэхэд надаа нэг мөнгөн мөгж өгчээсэн те. Тий. Тэр өстой гоё шүү дээ. Байгаа юу? Бага би тэр чинь цагаан сараар гангардаг байхгүй. Зөө. Нөгөө хөгжрөөд ирсэн чинь тантай адилхан болоод илээ шүү дээ. Яа. Том юм зүгээд. Том юм зүгээд. Тэ? Том юм чинь Яа. сайн бид байхгүй юу? Нас яваад ирсэн чинь ээжийг дуурайчт юм байлээ шүү дээ. За. Бичлэгээ дуусглаа. Тийм байна гоё шувуунуудтай. Тэ. Ба энэ шэлмэл зүгээр дэлгүүрийн юу шиг л байна шүү дээ. Өнгө. Тэ. Хувцаалган дээр шил байгаа шүү дээ надаа. Тийм байна шүү дээ. шүү дээ. Хувцаалган дээр байгаа. Эргэлт нь бас. Эргэлт. Зөө. Яана яаж тань шиг болох вэ? Манай Орж ирээд улсад яаж амьдраад байгаа юм бэ? Нэ. Яаж тань шиг болох вэ? Яаж тань шиг болох вэ нэрээ? Юм ярих гэж байна уу? Тэ? Яаж амьдраад байгаа юм бэ та одоо? За. За эли эмээгийнхээ хажууд миний охин зогсчих. За. За. Эмээгийнхээ хажууд зогсчих миний охин нэг зургийг авчи. Маш шүү дээ. За. Үгүй мүү. За. За дуусгалаа яаж. За.